Угаар чийж орлыг бүтэн тойргосоол аялын тэмдэглэл парт 3. Аялал эхлээд 102 км явсан байна. Өнөөдөр Чежүүгийн өмнөд хэсгээс зүүн хэсэг хүртэл яг явах байгаа. Аяллаа маань нийт урт нь 65 км. Яг аялал эхэлсэн өдрөөс эхлээд өгзөг айгүй их өвдөж эхэлсэн. Тэр бол яхаа тэсэж болох өвдөлт байсан. Өчигдрөөс эхлээд нэгдлийн маань өвдөгний шүрмэс маш их чангарч эхэлсэн. Сонголт хийхээр тухайн үед бол гайгүй болж байгаа ч гэсэн маргааш нь дахиад ингээ өдөржин дуугүй унчихж байгаа болохоор ерөөсөө дээрдэхгүй байгаа. Гэхдээ аяллаа хугацаанд дуусгая гэж бодоод нэг гүрийх маягтай явж байна. Энэ хавьд ер нь дугаа аялагчид бас их явж байгаа харагдаж байна. Солонгос дахын дугуйчдын нэг гоё соёл байдаг юм лээ. Танихгүй хүнтэй зурж өнгөрөхдөө ч гэсэндээ толгой тохиод ингээ мэдлдэг. Яг энэ соёл надад маш их таалагдчихж байгаа. Өдөр ирэх тусам ингээ зорилгодоо ойртож байгаа гэдэг мэдрэмж нь өөр айгүй гоё байгаа хэрнээсээ удахгүй аялал маань дуусах чинь да. Гэвчээр гонигтай ачим шиг нэг тийм яг баяр гоног зэрэгцсэн мэдрэмж зэрэг төрж байна. Одоо зүүн чиглэл рүүгээ ойртох тусам салхины эрс шиг өөдөөс болж ирж байгаа болохоор чи ихэд хамгийн хүндрэлтэй санагдаж байна. Гэхдээ гоё наа. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.